Харанхуй болоод хад чулуу нүглэн хонглын мордод тодоос тод гэрлийг тэд асааж байв. Хоног өдөр хорон мөч тутамд хоосон байсан түмээлийг хотын гудам шиг цэцэглүүлж яваа оюу толгой төслийн залуус бидний бахархал. Гүний ухаан бүтээн байгуулалтыг аюул осолгүй амжилттай гүйцэтгэж яваа та бүхэндээ 2 сая хүн цаг аюул осолгүй ажилласны баярын мэнд дэвшүүлье. Өнөөдөр их сайхан баярын өдөр бид нарт тохиож байна. 2 жил гарны өмнө бид нар энэ MCS Property компани маань MCS International компанитай энэ төсөл дээр гүний уурхайн чухал барилга байгууламж төсөл дээр тендер шалгаран орж ирсэн. Тэгээд бидний энэ төсөлд орж ирсэн хамгийн анхны мэдрэмж бол хөдөлмөрийн аюулгүй ажиллагаа байсан. Энэ аюулгүй ажиллагаа гэдэг бол бид нарт хамгийн түрүүнд мэдрэгдсэн, хамгийн түрүүнд сурах ёстой, суралцах ёстой, илүү сайжруулах ёстой зүйл маань юм байна гэдгийг бид нар ойлгосон. Тэгээд энэ хэмжээгээрээ бид нар Оюу толгой компани одоо дэмжилгээр, Jacobs компани дэмжилгээр маш их зүйлийг сурсан, маш их зүйлийг манай хамт олон сурахыг эрмэлзсэн, биднийг маш ихээр дэмжсэн энэ төслийн бүх хамт олон. Тэгээ ийм учраас энэ их дэмжлэг, энэ их манай хамт олонны одоо хүчин чармайлтын хүчинд бид нар өнөөдөр 2 сая хүн цаг аюулгүй ажиллаад энэ өдрөө тэмдэглэж байна. Энэ 2 сая хүн цагийг юу юунд зарцуулсан бэ гэхээр бид нар бол гүний уурхайн, Оюу толгойн гүний уурхайн одоо хацарт бутлуурын барилга байгууламж буюу туузан дамжуурган систем, за гүний уурхайн workshop буюу засварын цех, за shaft 1-ийн тэсрэх бодисын агуулгын барилга байгууламж, гүний уурхайн хэрэглээний ус болон галын усны түгээлтийн систем болон далангийн системийг бол осол авааргүйгээр амжилттайгаар хийж бүтээсэн байна. За үүнийхээ дараагаар бол бид нар цааш цаашдын үндсэн барилга байгууламжид болох үндсэн shop, за truck shop, за үүнийг дагалдаад гүний уурхайн бетон хүлээн авах болон түгээх үүзлүүд, за мөн шафт хоёрын хацарт бутлуур болон түгээлтийн систем гэх зэрэг энэ олон ажлуудыг бол цаашдаа 2022 он хүртэл хийж гүйцэтгэхээр байгаа. Манай компанийн хувьд бол гүний уурхайн барилга байгууламжийн төсөлд нийт 536 хүний бол үүрэг оролцоогоор бол бид нар ажиллаж байна. За үүнээс бол ойролцоогоор 120-од индирект буюу одоо инженер техникийн ажилчид, за мөн төлөлтийн ажилчид бол байна. Оюу толгой төслийн хамт олон Jacobs-ийн хамт олонд манай компанийг үргэлж дэмжиж ажиллаж байдаг Монголын энэ үндэсний компанийг сургахын төлөө, дэмжихийн төлөө ажиллаж байдагт дандаа бид нарыг сонсож, биднийг одоо сургаж байдагт компанийнхаа нийт олонны өмнөөс одоо баярласан талархснаа илэрхийлмээр байна. Мөн энэ баяраа тохиолдуулаад MCS Property компанийнхаа төслийн хамт олонд 2 сая хүн цагийн баярын мэнд хүргэе. 2 сая хүн цаг хамтдаа.